Йоо, энэ арийнх нь beat нь ямар амар орж ирвэ те. Гэш. Hey yo, what's up, what's up? So what's going on, guys? The Free Think байна. За, энэ удаагийнхаа ээлжлэн reaction party-гаар та бүхэндээ сонирхолтой хослолыг одоо reaction хийхээр бол бэлтгэсэн байна. За, ямар хослол вэ гэхээр бид бүхний сайн мэдэх Vanquish хамтлаг. За, Vanquish хамтлагийн онцлог нь юу вэ гэхээр ба шүү дээ, тийм. Энэ удаагийн хослол дээр Цэцэ болон Дандигүүгээр одоо яг одоо эд үедээ явж байгаа рэпер Гинжинтэй хамтран одоо нэгэн цоош уран бүтээл Мэ химэх одоо дууг бол гаргасан байна. Тэгээ сүүлийн хэд хоног бол бас нэлээд явахгүй байна, явж гин энэ төргээд янз янзын одоо комментууд, хүмүүсийн сэтгэлдлүүдийг бол би сонсоод байсан. Гэхдээ Мэ гэдэг уран бүтээлийг бол ерөөсөө сонсоогүй байгаа. За, тийм учраас дээрэс нь одоо манай үзэгчдээс Vanquish инженерийн хослолыг бол reaction хийгээч гэсэн комментууд бол их байсан. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ Vanquish Гинжин Мэ. Кристик хүн эдмон данти сууштай байгаа гүн гавья. Өнгөрснөөс үдэмний бүх зам томьё. Андыга зогс цагтгүй байдаг чинь харь гэр бүлээ нэг тавиад бусдын харья. Хүн тоосон чинь цаг. Alright, guys. За, тэгэхээр яг одоо би эхлүүлэх гэж байна. Vanquish Гинжин Мэ. Эрчим элч хөгжил. Ваа. Харыг харж харуулж байсан бэ, шарыг дагч шарж байсан бэ. Нүр тулдаа чи бэргээ шан. Миний байх газраас гол үргээ шан. Миний өмнөөс тэнгэр нэргээ шан. Чиний сүүчийн бүжигт эргээ шан. Би баскетболоор сэргээ шан. Чи анд нүхтийгоо гөрөө шан. Чи хуулиас гадуур зүрөө шан. Замын эсрэг урсгал сүрөө шан. Чи бусдад бургаан өгөө шан. Чи бусдаас Йоо, энэ арийнх нь beat нь ямар амар орж ирвэ те. Гэш. Буруугаа нэхэ шан. Дээгүр доогуур хатсан. Бодит байдал дээр хин нэгний зарцсан. Бараг л хоорондоо хурцсан. Харьцсан болгондоо гар бариа бууг бариа сурцсан. Нам багад битгий андуураад дундороод битгий энд дүрээд юм түрээд үнд ороо том дуграад айн. Хин тэгж байна гинүү дунд гурумаа. Юм түрээд үнд ороо том дуграад айн. Хин тэгж байна гинүү дунд гурумаа. Хийж чадах зүйл чин ердөө чиний хэрүүл амбиз. Өргөө дүүлгэж бусдыг доош нь хийдэг чиний зам биз. Амир том худам биз. Өргөө хураа там биз. Шударгаар явсны шам биз. Зүв явахад зөөлөн зөөлөн зам биз. Миний буруу байсан гэдэг нотол. Оо, Гинжин байсан биш үү? Чиний бодол ердөл чиний л бодол. Чам тэтгэж хийсэн нууц зөвхөн чам. Чиний алдааг ол гэхдээ ганц. Удаагүй дүгнүүдийг Ацсаа тэд үнэн гэдэг үгийг хогсааван. Зөвхөн бэлэн мөн би сонирхдаггүй баартай. Жаахан бодолтой байхгүй бол бүх юм цаг хугацаатай. Би бол вэлисдэг хүн хитдэг тус Э, my man. Нэгсдэг ус төрийн манлайлал хип хоп логистик мөн. Цагаат тавиад ахт би акадэ. Над хин хим зөндөө тэгэд. Би бүх үйлийг дагаад үүсгэдэ. Фанку шиг тайснаар нэхэд байна. Хэдэн ма одоо гараас үгүй даруул. Гарууд зөрлөж тараа танил. Мэн чамаг одоо дугуй хариул. Цаг гэрэл туг барил. 40 мянган шанхай гитар. Би бол футбол фанку шиг алтан батар. Зарим гаруу надаар дутаа. Тонод гүд хүндлэл хагу наматаа. Хараад л мэдэн рентген. Энэ тохиолдолд антин What the fuck, би бүр нэг дууг мартсан байна шүү дээ. Hakuna Matata гэдээ бүр тэр бүр алдаг доо те. Йоо. Тин эрх мэдлийн синтик Монте Кристо гүн эдмон данти сууштай байгаа гүн гавья. Өнгөрснөөс үдэмний бүх зам томьё. Андыга зогс цагтгүй байдаг чинь харь гэр бүлээ нэг тавиад бусдын харья. Хүн тоосон чин зага зага дэндүү сага дага үн мөн дага дага сүнсээ зага дага сууны үдийг хара дагара шага дагара. Дотор галыг нь үрдэн урдн өөрөө гардн үүлэн мөрдөн мөрдөн уян баян бүрдэн үйлэн үрдэн амьдралын хөрдөн. Миний буруу байсан гэдэг нотол. Чиний бодол ердөл чиний л бодол. Чам тэтгэж хийсэн нууц зөвхөн чам. Чиний алдааг ол гэхдээ ганц. Удаагүй дүгнүүдийг Ацсаа тэд үнэн гэдэг үгийг хогсааван. Зөвхөн бэлэн мөн би сонирхдаггүй баартай. Жаахан бодолтой байхгүй бол бүх юм цаг хугацаатай. Өглөө би сэрэн өөрийн ирэхгүй өдөр сугтан хууль хэрэгцүү авилгал хэл хол ачаагүй бистаггүй дамдаа чигүүлээ дох танаагүй хабас хэлэхэд танаа манаагүй ард нөхөд хоорондоо санаа манаагүй аларч хулгай нэр сайн нэр зүр амьдрал цаг хугацаа алдаагүй шүү. Хай би яр хай би ярихгүй хай би харин хай би харахгүй хай би барин хай би барин хайда нэр хайда харин харин би хол харанаас хол намаг гэдэс олон цэвэр мөнгө тоотон чичөө жолон чилөө жолон чинийхэр байвал минийхэр болно. Аврал ирэн дээр нь чиний дандуурдаа сэрүүн зүг. Миний рэп бол про про. Чи одоо олцсон уу бро про? Сайн нариусан уу хороо? Мань нүхлээ яг тэр дороо. Чи бол зүгээр л бүкс толоо. Чихүүлэн бүксэндээ хоолны толоо. Хэлж Ирсэн бол түгдэ баймар. Хитгэн биенээ хуурхан наймар. Ислам барахгүй Монгол драмар. Хараад байхад жинхэнэ драма. Би бол тоглоомын дилер. Өөрийн эрсдлийг өөрийн skill ээр. Гадаа галзууч, дотроо killer. Гураас ричи. Нүгэ! Йоо, за, миний бүр одоо Vanquish-аас хамгийн дуртай одоо тий бас энэ залуу бол нэр үнэхээр cool байсан. Тэр тухайн үед бол ч одоо хэдэн оны ч доо энэ тий хүүд ч одоо. За, үнэхээр энэ хам хүүдийн бүр төгсгөлийг бүр амар хийсэн. Тэгэл яг энэс ахуулаад энэ залуугийн хоолой бол надад бүр үнэхээр амар таалагдсан. Тэгээд ер нь энэ тэнд гарч ирэх болгонд бүр ингээ happy байд юм да. За, одоо нэг сонсоод хэдэ. Баран бусаас тутхин ерөн бүгдийг л битхийн юунд ч санаа зовн ерөнхийдөө нүцэл юм бодгороо болох юм болсон бол бодлорон бол болж өгдөхгүй бусдыг бүтээлээрээ болгон бид бол 40 метр төрсөн төрлөг нутаг мань улсын их дэлгүүрийн зүүн дөрөв давхар тосхон тэр гэмэгийн би байшингийн хүү ханагтай би хачавсан 40 мянга. Йоо, cool байгаас те. Алдагаас те. Okay. За, тэгээд яг хуу клипний талаар ярих юм бол бас хүмүүс ч одоо зүгээр л нэг буу шидэмтэй нэг элдв янзын балаа клип болсон байлал энэ төр гэл нэг тиймэрхүү юм яриад ийлээ. Гэхдээ надад бол яг таалагдлаа. Нэг тийм сонин клип мэлип бол ерөөсө биш вэ те. Энд чи бас нэг тийм боевик style ыг үзүүлээд л байна л да. Яг зүгээр иймэрхүү клип мэлипэнд ер нь Монголд нэг тийм олон яг үндэ байдгүй шүү дээ бас. За, тэгээд Гинжингийн бас тэр дахилтын хэсэг, бас дахилт юм уу, юу юм бэ? Тэр хэсэг нь бас гоё юм. За, харъя да. За, одоо энэ нөхөр чи гинжин байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр чи одоо эндээс л эхэлж байгаа юм да. Чам итгэж хийсэн нууц зөвхөн чам. Чиний алдааг ол гэхдээ ганц удаагүй дүгнүүдийг Ацсаа тэд үнэн гэдэг үгийг хогсаа. Зөвхөн бэлэн мөн би сонирхдаггүй парти. Жаахан бодолтой байхгүй бол бүх юм цаг хугацаатай. Энэ нэг л яг дахилт юм шиг байгаа юм да. Бас сүүлд нь бас гараад байсан те. За, тэгээд надад бол бас үнэхээр cool, ер нь гоё гоё санагдлаа те. Энэ ч одоо Vanquish гэдэг хамтлагийг чи цэцээ дандигүүгээр бол бас төсөөлөхгүй гэсэн чинь цэцээ дандигүү Vanquish гэхэд оо бас гоё юм. За, тэгээ би тэр түрүү нэг beat дөнгөж эхэлж байгаад явсан шүү дээ. Одоо энэ бах та. Харыг харж харуулж ёсонгүй, шарыг даач шарж ёсонгүй. Нүр тулдаа чи бэргээ шан. Миний байх газраас гол үргээ шан. Миний өмнөөс тэнгэр Одоо мэргээ шан. эхэлж шин beat нь. Бүжигтэргээ шан. Би баскетболоор сэргээ шан. Чи анд нүхтийгоо гөрөө шан. Чи хуулиас гадуур зүрөө шан. Замын эсрэг урсгал сүрөө шан. Чи бусдад буруугаан өгөө шан. Чи бусдаас буруугаан нэхээ шан. Дээгүүр Оо, энэ beat мит бол бас л урж штэ. За, тэгээд ер нь бол яг тэ гол ер нь бүгдийн сайн мэддэг одоо цэцээ дандигүүгээр Vanquish иймэрхүү байна гэдэг бол надад бол үнэхээр бүр тэ төсөөллөөс дээгүүр байна уу яг үнэндээ бол. За, тэгээд мэдээж гинжин яг одоо эд цаг үедээ явж байгаа одоо рэпертэй хамтарсан хамтрал хэд бол надад ерөөсө тийм нэг муу юм бол энд ерөөсө харагдахгүй байна. Тэгээд янзтай. Тэгээ одоо бас магадгүй гинжинтэй цаашаа өшөө цэцээтэй ч юм уу, дантитэй ч юм уу, тэгэл хослол өшөө дуунууд гаргах л байлгүй. Тэгэл надад бол маш их таалагдлаа яг үнэ энэ дуун. Тэгээд санал болгосон бүх үзэгч нартаа бүгдэнд нь баярлалаа, guys. За, тэгэд өнөөдрийнхөө reaction party ингээд энэ үргээд өндөрлөе. Тэгээ надад бол ерөөсө хэлэх муу үг үнэхээр олдохгүй. Яагаад гэвэл надад бүх ингэ beat мэт элдв янз бүрийн бүгдээр таалагдаад байгаа учраас би нэг тийм муулаад ах юм ерөөсө олж харахгүй байна. Клипний хувьд ч гэсэн надад бол сонирхолтой, юм чинь бас хөдөлмөр واخгүй хүний те. За, тэгээ та бүхэн юу гэх юм мэдж байгаа. Like and subscribe битгий мартаарай. Дараагийн reaction party-гаар, дараагийн vlog оор уулзцгаая. Удахгүй нэг vlog орохоор бэлтгээд ингээд edit хийгээд байна. Тэгээ бичлэгнүүд маань их байгаа учраас edit хийх бас цаг бас их ороод байна, guys. Тэгээд ямар ч байсан би playlist үүдээ ерөнхийдөө одоо ингээд булан болгоод оруулж байгаа. Ямар нэгэн gaming treasure ч юм уу, box mox хийх гэж бол бүгдийг gaming гэдээ оруулж байна. За, тэгээ vlog бол vlog гэдээ оруулж байна. Тэгээд reaction party гэдэг. Ерөнхийдөө үндсэн нэг юм гурван playlist одоо булантай болж байгаа гэж болцсон байгаа. Тэгээд энийг бүгднийг сайхан цэгцлээд оруулчихнаа. Тэгээд та бүхэн манаас Free Think-ийн channel-ыг дэмжиж Цааш нь бас share хийгээд тэгээ like аа бүгдээрээ цуглуулцгаа шүү, guys. Тэгээ дараагийн дугаар уулзъя, bye. One Kush болон Гинжин байлаа. Зөөлөн зөөлөн зомби. Миний буруу байсан гэдгийг нотол. Чиний бодол ердөө чиний л бодол. Чамд итгэж хийсэн нууц зөвхөн чам. Чиний алдааг бол гэхдээ ганц. Удаагүй дүгнүүдийг Ацсаа.